А тэн дотор хин бамбрус гэж нохоо байгаа. Хамгийн хөгшин тэр байгаа да. Энэ олон нохоо чинь оо ингээд энэ чи одоо нөгөө нэг дандаа яснууд байна шүү дээ, тий? Яг энэ юунаас ирдгийг хүч сонгор захаас ирдгийг. Тэгвэл надад үнэгүй асууж өгдөг. Оо, яасан Манай буйд нэг юм бэ? олон нохоо тижээдэг гэж мэддэг учраас. Оо яасан. 50 гаруй нохоотой байсан юм. Бүгдэн гүлэг байгаас навсаар тижээсэн. Энэ хогийн зэг биш үү? За. Энд дээр чи ийм жоохон жоохон гүлэг хайчдгийг. За. Тэгэхээр навсаар тижээсдэг байхгүй юу? Аа, ер нь бүгд тэр хогийн зэг дээрс ирсэн гүлгэнүүд. Тийм, тийм, тийм. Тэгээд одоо ийм хурдан том болчих. Улаанчуудад дээр явж ирсэн чинь нэг юм ингээд яагаад болдгоо. Тэгэхээр күүчгээ тайлж байгаа бүтээгээ тэгээ авцсан. Тэгээ одоо бүтээлээс олон жил ингээ байж. 2 9 тэгээ 6 охинтой тэгсэн чинь байхгүй. Тоншоо тоншоо далцсан. Байгаа энэ нохоо бас ингээ гүлэг байхдаа бас л бүгд улаанчуулуудаас ирсэн юм байна. Тэгээд дандаа агчиртай хань болж байгаа. Ингээд хамтран амьдарч байгаа л тийм. За нөгөө дахиад гараад ирсэн. Хой! На нохоо чи хатчихгүй юу? Тоншоо штэ. Зодооных байхгүй. Зөө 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 зөө. Нэг тоншоо үзүүлчих юм. Дөк. Ингээд ийм жоохон дэгдэхэ багтан таавалсан юм байна тийм үү? Үзээ та. Төк төк. Төк төк. За таашихгүй мэ.